үнэнч чих худалдаж нэвтрүүлэг эх орондоо хүрэлцэн ирээд байна. Аливаа нэг зүйлийн харагдах бүхэн үнэн байдаг. Нүдээр харсан бүхэн үнэн байдаг. Энэ болгоныг энэ нэвтрүүлгийнхаа сэдвт хөндөж, энэ болгоныг үзэгч олондоо таниулан мэдрүүлэхээр энэхүү нэвтрүүлгийг эхэлж үедээ тун баяртай байна. Учир юу гэвэл энэ нэвтрүүлгийн мөн чанар нь тухайн улс орон, тухайн миний эх оронд юу сайхан харагдаж байна, юу засмаар байна, юуг бид 21-р зуунд илэрхийлэл болгон ард түмэндээ таниулмаар байна гэдгийг л нүд үнэнч чих худалдаж нэвтрүүлгээр тодтогхон харуулж байгаа байлээ. Анхны нэвтрүүлгээ бүгд найрамдах Солонгос улсад хийсэн, хоёр дахь нэвтрүүлгээ Америкийн нэгдсэн улсад хийсэн. Ингээд улс орон болгоны танин мэдхүйг, улс орон болгоны тэр нийгэмдээ үйлчилж байгаа үйлчилгээ болгоныг нь эрхэм үзэгчдэд үзүүлж, тэндээс сэрэмжлүүлэх зүйл байна, зөвлөгөө өгөх зүйл байна, зөвлөгөө авах зүйл байна, танин мэдхүй. Тэнд наандаж ихэтэл нийтийн унаан дээр, наандаж ихэд зам харилцаан дээр, наандаж ихэд хүний ёс суртахуун, хууль эрх зүй, тухайн орны хууль эрх зүй хүндээ яаж үйлчилдэг, эннийхээ үр дүнд хүн яаж эрх үүргээ мэддгийг гэдэг тал дээр нь энэхүү нэвтрүүлгийн ноён нуруу тогтож байгаамаа эрхэм үзэгчтэй. Ингээд нүд үнэнч чих худалдаж нэвтрүүлгийнхаа эрхэм зочин болгоныг танин мэдхүйтэй уулзуулж, танин мэдхүйгээр таниулж байгаадаа чин сэтгэлээсээ баяртай байна. Энэ удаа нүд үнэн чих худалдаж нэвтрүүлэг эх орондоо хүрэлцэн ирээд байна. Энд ерөөсө цагдаа харагдахгүй тийм. Нэг ч цагдаа би харсангүй шүү дээ. Шаардлага камераар тэр чигээр камераараа тийм. Дугуй нэг их дугуй онсон харагдахгүй юм. Дандаа мопед байх юм. Тийм. Гол хэрэглээ нэмж нөгөө зогсоолоос. Тийм байх тийм зогсоол. Ингээд хоёулаа зогсоол алгуу болчихсон шүү дээ. Ингээд харахад цэвэрлэгээ энэ ирсэн чинь. Тийм дээ. За одоо ингээд цэвэрлэгээний усаа яаж ашигладаг гэдэг талаар хэдүүлээ үзснээ. Заашгүй зогсоол болчихж байна уу юм. Хар хүнцэг нэвтрүүлэг 50-ны Павиен хотын одоо ус цэвэрлэх байгууламжийн зөвхөн нэгэн хэсгээр хүрэлцэн ирлээ. Гэхдээ тэр зөвхөн нэг хэсэгтээ бүхэл усыг нөгөө бохирын баруун руу, цэврийн зүүн рүүгээ ингээд одоо цэвэрлээд явуулчихдаг юм байна. Тэгээд цэвэр ус нь бол мэдээж далаатайгаа их булгалтайгаа нийлдэг. А энэ бохироос нь салгаад бохир нь бас нөгөө дараагийн үйл ажиллагаа үйлчилгээний бүр даашаа тэр одоо айл гэрийн нөгөө крантны ус руу цэвэрлэх байгууламж руу оруулахгүй мөртлөө тэр чинь тусгай усаар орж байгаа шүү дээ. А эднэр нь болохоор нөгөө цэвэрлсэн бохир усаа бас бүр ингээд цэвэршүүлдэг. Ийм гурван ийм янзын ийм ойлголтыг би авлаа. За ингээд бид нар яг цэвэрлэх байгууламж ийм богинохон хугацаанд болдгийм байна гэдгийг одоо харж байна. Ихтэй. Тэгээ энэ олон томчилчин өсө орон болгоноор
зүгээр цүнхээ өрөөд мөнгө өрөөд гүйдэг штеп. Энийг 30 жил хийчихэд яасан юм бэ гэж миний бодлоо яг бараг дургу хүрч байна. Тэгэхээр ийм нөхцөл шууд дунд голоо бүр байшаа тэр хүмбэрийн урдуур урдсдаг зөвхөр голоош ингэж хийх байгаад бодож болно шүү дээ. Тийм бол бид нэр шууд голоо санаа зовлон байна. За энэ хар юунаас усаа тайраад мод ургамал байгаа ч тэгсэн бидний усаа тайраад мод ургамлаа одоо хасгал чаягчаад машин тэрнээ муухай байшингууд бариад байгаа шүү. Ер нь их орныхоо төлөө хүн байгаа мó? Зүгээр энэ үеийнхээ аз жаргал, энэ үеийнхээ кармаг одоо дүүрэх хүн байгаа мó? Яг энэ удаа хотод бас өөр юм хийх байх гэж би Нямбатарт найдаж байна. Угаасаа хараа үзээж маш ширүүн тэтгэл хийж байгаа учраас бас бид нэр баяр хөзөндөө баярлалаа гэж хэлж ёстой. Тэгээд ерөнхий сэтгэлийн дэмөгөө ард түмнэрээ ерөөсөө ингэсэн юм шүү, ингэсэн юм байна шүү гэдэг ийм сайхан ойлголтыг өдөр авах ёстой. Энийг бид авчмаар юм байна. Бид үзчихлээ. Хар хүнсний төлөвлөлт. A water purification plant in the southeastern county of Taidong is the first in Taiwan to generate hydropower. The plant can generate electricity for more than 200 households per day using water that is later treated for household use. Officials say that water remains clean and safe. The government is ramping up efforts to expand hydropower at 3 other purification plants in the country. Тауныг мэдхүү. Улаанбаатар хотын гудамж талбайг ямар усаар угаадгийг та мэдхүү? MCS Coca-Cola компани 2015 оны 6 сарын 5-наас эхлэн үйлдвэрийн хаягдл ус цэвэршүүлэх байгууламжаас 98% цэвэрлэгдэн гарсан усыг нийтийн үйлчилгээний Улаанбаатар нэгтгэл нийлүүлж хотын гол зам талбайг цэвэрлэн ногоон байгууламжийг усалж байна. Мөн Баянзүрх дүүргийн онцгой байдлын газар тус байгууламжаас цэвэрлэгдэн гарсан усыг гал унтраахад ашиглаж байна. Ингэж дахин боловсруулсан ус ашигласнаар 5,000 өрхийн бүтэн жилийн ундны цэвэр усны хэрэглээг хэмнэх бол.
За бид нар өнөөдөр машин угаалгатай холбоотой асуудал дээр бол шинээр энэ асуудлыг хөндөж байгаа нь ерөөсөө биш. Бидний одоо ой санамж маш бага хугацаанд явагдаад байна. 2020 он, 2021 онд Байгаль орчин аян жуулчлалын сайдын албан даалгавар тушаал удаа дараагаарч холбогдох одоо автомашин угаалгын газрууд болон бусад одоо барилга хот байгуулалтын яам, хүн сүт аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам хэрэгжилтийг хангуулахаар ажилласан байна. Монгол Улсын засгийн газрын тогтоол нэгэнд гарсан болоод энэ хэрэгжих ёстой. Тэгэхээр бид нар энэ уудаг цэвэр усаараа машин угаагаад явах ёстой юу? Өнөөдөр технологи маш өндөр боломжууд байна. Тухайлх юм бол бид нар саарл усаар угаа гэдэг шийдвэр гаргаагүй шүү дээ. Ураарч угааж байна. Ямарваа нэг ашиглалтын хэлбэр дээр хязгаарлалтыг бид нар ерөөсөө гаргаагүй. Өнөөдөр шууд бас хориглоогүй байгаа гэдэг юм. Яагаад гэвэл бидний тавьсан мэдээлэл бол хориглоно гэдгийг бид нэр урдчилж сануулж хэлсэн. Энэ утга агуулга нь засгийн газрын үйл ажиллагаа тасралтгүй үргэлжилж явах ёстой. Энэ утга агуулгынхаа хүрээнд бол 2018 оны 3 дугаар сарын 14-ний өдрийн гарсан Монгол Улсын засгийн газрын тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавих ажлууд бол үргэлжилж байгаа гэсэн үг. 2019 оны 5 сарын 15-ны өдөр дотор багтаж уулна хэрэгжсэн байх ёстой шийдвэр. Сая одоо 80 сая орчим төгрөгийн гэдэг тоо ярьж байгаа шүү. Энэ дээр бол бид нар одоо жишээлбэл аж ахуйн нэгжүүд маань өөрсдөө тодорхой хэмжээнд бизнесийн харилцаан дээр явж байгаа. Тодорхой тоног төхөөрөмж аваад ашиглаад тэндээсээ тодорхой хэмжээний одоо мөнгөний нэмэгдэл, менежмент ажлуудаа хийгээд явах хэрэгтэй болов уу гэж зүгээр харж байна. Нөгөө талдаа бол бид нар үүгээр шалтгаалаад тоног төхөөрөмж үнэтэй гэдгээс үндэслээд уудаг цэвэр усаараа усны хомсдолд орсон байгаа энэ цаг хугацаанд зарим улс орнуудад устай холбоотой иргэний дай хүртэл үүсэж байгаа шүү. Тэгээ ийм цаг хугацаанд бид нар аж ахуйн нэгжүүд маань бэлэн биш байна гэдэг үндэслэл суурь шалтгаанаар энэ шийдвэрийг одоо та нар хойшлуулж өгөөч гэдгээр би санал нийлэхгүй. Манай автоугаалга нь болохоор 2015 оноос үйл ажиллагаа явуулж байгаа. Ажилтны цагаас хойш ерөнхийдөө саарл усыг ашиглаж байгаа. Америкийн Coleman Hanna гэдэг автоугаалгын конвейерыг оруулж ирж тэм ажиллаулдаг. Ерөнхийдөө бол одоогийн байдлаар бол манайх саарл усыг 20% л ашиглаж байгаа конвейер дээр болон 100% ашиглах боломжтой ашиглаж байсан. Тэгээ ерөнхийдөө сая ковид гэдэг юуны шалтгаан улмаас болоод одоо цэвэрлэгч тийм фильтр мэлтрүүдгүй болоод одоохондоо тэгээд 20%-аар л ашиглаж байна конвейер дээр. Тэгээд яаж саарл усаа яддаг гэхээр 4 юм каналтай манайх будагтай гэсэн. Тэргүүрээ тэгэл усны физик чанараар нь тэгэл бохороор хүнд давс мовсын шидээмнүүд нь доороо томжуулдаг. Тэгэл 4 юм хутгаараа шүүгдэж гарч ирэл хамгийн сүүлийн хутгаас нь энэ сурдаг энэ төхөөрөмжөөр сорол тэгэл ерөнхийдөө шүүлтүрээр оруулж шууд конвейер дээр эргэлдэх. За нэгт яг үе тийм шийдвэрийг бол угаасаа бид нар бол хөтөлж зөвшөөрж байгаа. Ягаад тэгэхээр цэвэр усны нөөц багасж байгаа. Энэ дээр машинууд маань бас цэвэр усаар автомобиль угаадаг дээр бол байгаль орчны яг гарсан шийдвэрийг бол хөтөлж зөвшөөрж байгаа. Хамгийн гол нь энийг яг бодит амьдрал дээр яг яаж тусах нь сайн мэдэхгүй. Яг бүтгэл ажлын юу байгаа. Одоо энэ угаалгын бизнес эрхэлдэг хүмүүс маань хүндрэл учруулахгүйгээр саарл усыг яаж түгээхийн хүндрэл учруулахгүй боломжийн үн ханшийн хувьд яг яахын энэ бүгдийг яг гаргалгааг нь гаргаад өгөх юм бол манай хувьд бол яг тэр саарл ус ашиглалтыг бол 100% дэмжиж байгаа. Хэвдээ бол тийм яг одоо бол бэлэн мөнгөтэй маяг шууд авах боломж бол ямар ч угаалгын газар байхгүй шүү дээ. Мэдээж зээл тавина. Тэрийг ер нь бол авах боломж байхгүй бидэрт бол. Яг тэр бид чинь бас тодорхой хэмжээгээр эзэн угаалгын газраа түрээслэн, угаагчнараа салинжуулна, хоолуул гээд ашиглалтын зардал ингээд айгүй их юм гардаг байхгүй юу? Тог ус захилгаан гээд энэ бүгдийг хараад бид чинь цаана бас нэг ашиг бизнес эрхэлж байгаа юм чинь тодорхой хэмжээний ашиг нь хэд байгаа гэдэг заримдаа тэгэл ашиг байхгүй хасах руугаа ордог. Энэ бол айгүй хүндрэлтэй шүү дээ. Тэрийг бол яг тийм төхөөрөмж аваад байршуулна гэх юм бол миний хувьд бол яг зээл мэйлээр авах боломж байгаа хаа. Тэрнээс биш яг бэлэн ингээд авах бодлогоор авах боломж байхгүй. Манайд бол усаа ер нь бол төвийн шугамтай холбоотойг зөөдөг. Харьяа байгууллагатайгаа дүүргийнхаа байгууллагатайгаа яриад одоо машинаар зөөдөг гэхгүй дээ. 5 тонны бас машинаар 10 тонны машинаар зөөж хэрэглэдэг байгаа. Тон усыг нэг 10-аас 15 мянга оруулаад авдаг. Төвийн шугамтай холбоотой угаалгын газрууч бас байгаа шүү дээ. Тэд нар бол шууд тэр саарл усныхаа төхөөрөмжийг тавьчих واخа. Бид нар шиг ингэж зөөдөг бас нэлээд олон газар байгаа. Усаа зөөж хэрэглэдэг. Тэр газрууд маань тэр төхөөрөмжийг тавих ямар ч боломж байхгүй шүү дээ. Ягаад тэгэхээр төвийн шугамтай холбоотойгоо мэдээд цэвэр усаа авчиж
бохор ус гарч иж тэр чинь сар одоо тэр ус шүүдэг төхөөрөмжөөр шүүн. Тэгээ болохоор биднээсээ хувьд бол саарл усыг бараг зүгээр зөөж авах шаардлагатай болчихж байгаа. Тэгээ зөөж авахдаа хамгийн гол энийг аль ойрхон одоо хүндрэл учруулахгүй, чирэгдэл учруулахгүйгээр хаанаас авч болох вэ? Хэр хүртээмжтэй бэ гэдэг асуудал гарч ирж байгаа юм дээр манайхад бол тий. Тэрээс яг энэ саарл усыг хэрэглэх яг санаалыг бол дэмжиж байгаа. Хамгийн гол нь хүндрэл учруулахгүйгээр бас боломжийн нөхцөлтөөгөөр манай одоо зөөж хэрэглэх тиймэрхүү асуудал гарч байгаа. Тэгээ уяат, ер нь бол уяат шүү дээ. Одоо цэвэр усаа тоон усыг 10,000-аар авч байгаа гэдэг чинь одоо саарл ус нь бас тэр хавцаа байх юм уу хүмүүс мэдэхгүй байна. Тэгээд тэр саарл усыг зөөх мэдээж тээврийг хэрэгсэх хэрэгтэй. Бас тусдаа баг компани ч юм уу баг гарч ирэх бол тийм ээ. Тэс яг бид нар хөвдөө саарл усаа зөө гэхээр бид нар тийм одоо зөөдөг усны машин гэхэл одоо доот нь баг 60 сая төгрөгтэй судлахад бол 60 сая үт юм лээ. Тэрийг аваад өөрсдөө зөөх тийм боломж болцоо байгаа билүү те. Тэр тал дээр бас анхаарч байгаа байлгүй дээ. Мэдээж тушаа шийдвэр гаргасан юм чинь тооцоо судалгаа бас уян хатан чадвар яг газар дээр энэ яг боддож чадах уу бас энэ худалдаа бизнес эрхэлж байгаа хүмүүстэй хүндрэл учруулахгүйгээр бас энийг нэг шийдээд өгвөл бас сайн л байна. MCS Coca-Cola компани эх орны хон усны ирээдүйн төлөө ус бол хамгийн үнд байгалийн нөөц баялаг бөгөөд манай бүтээгдэхүүний хамгийн чухал бүрдэл хэсэг юм. Мөн бидний үйлдвэрлэж буй бүтээгдэхүүнүүдэд ашиглагдах хөдөө аж ахуйн гаралтай олон бүрдэл хэсгүүдэд чухал байр суурь эзэлдэг төдийгүй үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд ч бас чухал үүрэг гүйцэтгэдэг юм. MCS Coca-Cola компани үйлдвэрлэж буй 1 литр бүтээгдэхүүн тутамдаа ашиглаж буй усныхаа хэмжээг бууруулахын тулд усыг илүү үр ашигтайгаар зарцуулах зорилт тавьсан юм. Энэхүү зорилтын хүрээнд MCS Coca-Cola компани хүнсний салбартаа анх удаа 2 сая Америк долларын хөрөнгө оруулалт бүхий үйлдвэрийн хаягдал ус цэвэршүүлэх байгууламжийг 2014 онд бүрэн ашиглалтанд орууллаа. Тус байгууламж нь хоногт 2000 тонн үйлдвэрийн хаягдал ус цэвэршүүлэх хүчин чадалтай бөгөөд шүүлтийн болон биологийн аргыг хослуулсан MBR технологиг ашиглаж байна. MBR технологи нь орон зай бага эзэлдэг, засвар үйлчлэгээ хийхэд илүү хэлбэр байхаас гадна хамгийн чухал давуу тал нь нано түвшинд шүүлтийг хийдэг тул цэвэрлэгдэн гарч буй эцсийн усны чанар маш өндөр байдаг юм. За ингээд үйлдвэрийн аль хэсгээс ус хаягдан гардгийг та бүхэнд танилцуулъя. Ундааг савлахын өмнө хуванцар савны дотор талыг шүршиж угаах болон шилэн лонхыг 6 шат дамжлагаар угаах явцад ус хаягдан гардаг байна. Харин дараагийн хаягдал ус тээвэрлэлтийн явцад бохирдсан авдрыг угаахад хаягдан гардаг юм. Хөргөлтийн түнэлийн ус бүтээгдэхүүний онцлогоос шалтгаалan халуун савлгааны шугам дээр үйлдвэрлэгдэж буй шүүс, цай зэргийг 86-аас 90 хэм хүртэл ариутгаж халуунаар нь савлсны дараагаар хөргөлтийн түнэлээр дамжуулан 40 хэм хүртэл хөрөгдгөө. Тоног төхөөрөмжийн цэвэрлэгээ, ариутгал, угаалтын ус нэг төрлийн ундаа үйлдвэрлэсний дараа өөр төрлийн ундаа үйлдвэрлэх эсвэл үйлдвэрлэл явж дууссаны дараа бүтээгдэхүүн дамжин өнгөрсөн бүх шугам хоолой болон ундааны найрлага бэлтгэсэн танкнуудаа угаахад ус хаягдал болон гардаг. Хамгийн сүүлд бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд ашиглагддаг усыг цэвэршүүлэхэд хэрэглэдэг шүүлтүүрүүдийн ариутгал цэвэрлэгээний явцад гарсан ус хаягдал болон гарна. Энэ бүгд нийлээд нэгдсэн нэг хоолойгоор дамжин хаягдал ус цэвэршүүлэх байгууламж руу урсан ордог юм. Үйлдвэрийн хаягдал устай хамт ирсэн бөглөө, гуурс гэх мэт хогийг эхлээд 3 мм-ийн голч нарийн шүүлтүүрээр шүүн. Механик хогноос салсан хаягдал ус цааш урсан урвал явагдах танк руу шилжин орно. Тус танкнд бичил биетний амьдрах таатай орчин бүрдүүлэх зорилгоор хүчил, шүлт болон бичил биетийн хоол тэжээлийн бодисыг тохиромжтой хэмжээгээр тунлаж хийнэ. Үүний дараа нь жигдрүүлэн хутгах танк руу шилжүүлнэ. Энэ үед усны орчин 7.5-аас 8.5-ын хооронд байна. Үүний дараагаар хаягдал ус биореактор танк руу шилжиж 2 цагийн турш агааржуулалт хийгдэн бичил биетнийг хүчил төрөгчөөр хангаж усан орчинд бүрэн тархаах нөхцөлийг бүрдүүлснээр биологийн цэвэршүүлэлт явагдана. Биологийн цэвэршүүлэлтийн дараах энэхүү ус цааш дамжин маш олон давхар утаслаг шүүлтүүр бүхий мембран шүүлтүүрээр шүүгдэнэ. Тус мембран шүүлтүүр нь 10 микрометр хэмжээтэй тул бактери, вирус, хөвгч бодисуудыг бүрэн шүүдэг. Ингээд цэвэрлэгдэн гарсан эцсийн гаралтын усыг хит ягаан туяагаар ариутгаж төв цэвэршүүлэх байгууламжийн шугам хоолой руу нийлүүлнэ.
Цэвэрлэгдэн гарсан усны физик болон химийн үзүүлэлтүүд нь Монгол улсын хүрээлэн буй орчинд нийлүүлэх цэвэрлэгдсэн бохир усны стандарт буюу MNS 4943 2014-ийг бүрэн хангасан бөгөөд энэ нь загас амьдрах бүрэн боломжтой гэсэн үг юм. Манай компани хаягдл ус цэвэршүүлэх байгууламжийг ашиглалтанд оруулснаар усыг илүү үр ашигтайгаар зарцуулж эхэлсэн бөгөөд 1 литр ундаа үйлдвэрлэх усны хэмжээгээ 2010 оноос хойш 21%-аар бууруулж чадсан байна. Бид нийтийн үйлчилгээний Улаанбаатар нэгтгэл компанитай хамтран хаягдл ус цэвэршүүлэх байгууламжаас цэвэрлэгдэн гарсан усыг Улаанбаатар хотынхон ногоон байгууламжийг услах нийтийн эзэмшлийн зам талбайг угаахаас гадна Баянзүрх дүүргийн онцгой байдлын хилтэстэй хамтран нийслэлийн зүүн бүсэд гарсан ой хэрийн болон объектын галыг унтраахад ашиглаж байна. Энэ үйл ажиллагаагаар дамжуулан жилдээ 70 гаруй мянган тонн цэвэр усны нөөцийг хэмнэх боломжтой болж байгаа юм. Мөн түгээлтийн улаан машинууд маань энэхүү усаар угаагдан өнгө төрхөө засаж байна. Эх орны хон усны ирээдүйн төлөө MCS Coca-Cola компани. Хийхдээ нөгөө богино хугацаанд энэний хажуунд юу их маш их ийм үндсэн хэрэглээ болдгийг гэхээр энэ намгийг бий болгосноор тэгээд тухайн одоо загас ургамал ерөөсө зохих ёсны бактери ямар нэгэн одоо зөвлөх байгууламжтай нэмэртэй устай ийм л одоо үндсэн амтэн ургамал ингээд энд оршин тогтнодог юм байна. Тэгээ яг энийг нэг ажигласан чинь нэг ийм хэсэгт нь бас нэг хоёр ургамал, нөгөө хэсэгт нь бас нэг өөр ургамал. Тэгэхээр нэг ургамал биш өөр ургамал ингэж байдаг юм байна. Энд яст мэлхий байж загас бол тэртээ дөрөв зүгээр ингээд сүлжилтжээ. Шуу бол түрүүн би хэлжсэн маш цэвэрхэн газар өөрөө эндээ цугладаг. Маш ихээр цугладаг. Ийм сонин зүйлүүдийг. Энэний утга учир юундаа гэхээр бид нар ерөөсөө тэр дунд голоо, за бааст голоо ямар юм богино хэмжээний голуудаа яг ийм цэвэрлэх байгууламж болоод дунд гол чинь нөгөө өөрөө урсгалт гол шүү дээ. Тэгэхээр энийг тийм гоё байлгах. Тэгэхгүй бол дунд голыг бохир байна, бохирдуулчаад байна гэдэг. Туул голыг бохир байна, бохирдуулчаад байна. Үйлдвэрийн орон нь ерөөсөө энэ хамаг балиар юм а хийчээд байна гэдэг. Хэрийг ерөөсөө улсаасаа цэвэрлэх. Гэхдээ хуулгал руу ерөөсөө тэр тэмэгэл биш бол тэр яг Монгол хүн биш бол тийшээгээ хийж байгаа гэдэг миний дүгнэлт байгаа. Монгол хүн бол ер нь тэгмээргүй юм даа гэж. За тэгж сайхан урсгал ус руугаа туулгал руу бохир усаа хийж байгаа Монгол хүн бол ерөөсөө эх орноо үгүйсгэх эх орны бараг бодчин уруугч чинь хиндээ байна шүү дээ. Тэр сайхан цэвэр усыг чинь үгүй хийж гэн тэр урсгал усыг үгүй хийж гэн тэр жинхэнэ бидэнд хэрэгтэй амьд тариаг нь үгүй хийж гэн. Жинхэнэ тэднэр чинь ерөөсөө хуульд зааглагдсан одоо үйлдвэрийн эзэд байхад үгүйсэхгүй. Туулгал ямар нэг бид яг биоэкономи дээр туулгал дээр ирсэн байж байна. За урд нь бол бид яг одоо бохир хэвийн нийлүүлэгч авах хэмжээнд ирсэн. Тэрнээсээ бол туулгал бол арай илүү бохиртой байгаа юм шиг харагддаг. Сошиал ертөнц Facebook хаягаар ч гэсэн туулгал руу одоо бохироо нийлүүлж байна гэсэн ийм мэдээллүүд тавьж байгаа. Тэгэхээр бид ирээд яг бодтол дээр хатвал туулгалын одоо яг энэ урсцсан юм тарах юм бол арай илүү болонгартай яг гол үертэй байгаа юм шиг одоо аль эсвэл өөр хүчин зүйлээс нөлөөлж байгаа юм шиг ийм өнгөний хувьд ийм ялгартай харагдаж байна. Цэвэрлэх байгууламжийн засварын ажил өнгөрсөн шөнөөс эхэлж өнөөдөр орой дуусах төлөвлөгөөтэй байгаа. Тиймээс иргэд энэ хугацаанд усны хэрэглээгээ зохицуулж аль болох бага ус хэмнэж гэмээр биднээс гарах бохирдол багасж туулгал бохир бага нийлүүлэх гэнэ. За ингээд харах үнцэг нэвтрүүлэг одоо Тайваны ямар хот вэ? Хавьян. Тийм. За ингээд харах үнцэг нэвтрүүлэг Тайваны Хавьян хотын одоо ус цэвэрлэх байгууламжийн зөвхөн нэгэн хэсгээр хүрэлцэн ирлээ. Гэхдээ тэр зөвхөн нэг хэсэгтээ бүхэл усыг нөгөө бохирын баруун руу цэврийн зүүн рүүгээ ингээд одоо цэвэрлээд явуулчихдаг юм байна. Тэгээд цэвэр ус нь бол мэдээж далаатайгаа их булгалтайгаа нийлдэг. Энэ бохироос нь салгаад бохир нь бас нөгөө дараагийн үйл ажиллагаа үйлчилгээний бүр даашаа тэр одоо айл гэрийн нөгөө плантны ус руу цэвэрлэх байгууламж руу оруулахгүй мөртлөө
Тэр чин тусгай усаар орж байгаа шүү дээ. А эднэр нь болохоор нөгөө цэвэрлсэн бохир усаа бас бүр ингээд цэвэршүүлдэг. Ийм 3 ийм янзын ийм ойлголтыг би авлаа. Тэгэхдээ нөгөө богино хугацаанд энэний хажуунд юу их маш их ийм үндсэн хэрэглээ болдгийг гэхээр энэ намгийг бий болгосноор тэгээд тухайн одоо загас ургамал ерөөсө зохих ёсны бактери ямар нэгэн одоо цэвэрлэх байгууламжтай нэмэртэй устай ийм л одоо үндсэн амтэн ургамал ингээд энд оршин тогтнодог юм байна. Тэгээ яг энийг нэг ажигласан чинь нэг ийм хэсэгт нь бас нэг 2 ургамал, нөгөө хэсэгт нь бас нэг өөр ургамал. Тэгэхээр нэг ургамал биш өөр ургамал ингэж байдаг юм байна. Энд яст мэлхий байж за загас бол тэртээ дөрөв зүгээр ингээд сүлжилтчээ. Шуу бол түрүүн би хэлжсэн маш цэвэрхэн газар өөрөө тэндээ цугладаг. Маш ихээр цугладаг. Ийм сонин зүйлүүдийг энэний утга учир юундаа гэхээр бид нар ерөөсөө тэр дунд голоо, за бааст голоо ямар гэдгийг богино хэмжээний голуудаа яг ийм цэвэрлэх байгууламж болоод дунд гол чинь нөгөө өөрөө урсгалт гол шүү дээ. Тэгэхээр энийг тийм гоё байлгах. Тэгэхгүй бол дунд голыг бохир байна, бохирдуулчаад байна гэдэг. Туул голыг бохир байна, бохирдуулчаад байна. Үйлдвэрийн орон нь ерөөсөө энэ хамаг балиар юм хийчээд байна гэдэг. Хэрийг ерөөсөө улсаасаа цэвэрлэх. Гэхдээ хуулгал руу ерөөсөө тэр тэнэгэл биш бол тэр яг монгол хүн биш бол тийшээгээ хийж байгаа гэдэг миний дүгнэлт байгаа. Монгол хүн бол ер нь тэгмээргүй юм даа гэж. За тэгж сайхан урсгал ус руугаа туулгал руу бохир усаа хийж байгаа монгол хүн бол ерөөсөө эх орноо үгүйсгэх эх орны бараг бодчин уруугч чинь тэндээ байна шүү дээ. Тэр сайхан цэвэр усыг чинь үгүй хийж гэн тэр урсгал усыг үгүй хийж гэн тэр жинхэнэ бидэнд хэрэгтэй амьд тариаг нь үгүй хийж гэн. Жинхэнэ тэднэр чинь ерөөсөө хуульд зааглагдсан одоо үйлдвэрийн эзэд байхад үгүйсэхгүй. Бид ерөөсөө хандлагаа өөрчилж энэ их одоо багасаад байгаа усаа их болгохын тулд байгаа усаа цэвэр байлгахын тулд энэхүү үйл ажиллагааг хийх нь зөв. Харах үнцэг нэвтрүүлэг хүний нутагт явах болгондоо бүх зүйл дээр танин мэдгүй хийж байгаа. Энэ удаа би албаар энэ одоо ус цэвэрлэгдэж байгаа одоо үйл шатыг ингээд та бүхэндээ харуулж байгаа. Эрхэм үзэгчтэй харах үнцэг нэвтрүүлэг үргэлжилж байна. Бид цаашдаа маш олон зүйлийг харуулна, мэдүүлнэ, үзүүлнэ, бүгдөө харцгаана. Эннээсээ бид нэр дүгнэлт авна. Эннээсээ бид нэр эх орондоо сууршуулан хэрэглэх үйл шат маань яагаад гэвэл хүн бүр эх орноо хайрлах үзэлтэй болоод нэгхэн жил болж байна шүү. Яагаад энийг хэлж байгаа юм гэхээр ерөөсөө эх орноо хайрлах энэ бүр болохоо байлаа гэдгийг бараг бүгдөө нэг жилээс л мэдэрч явах шиг байна. Бид аль эртний л мэдэх байсан. Хамаг олон сайхан жилүүд ард хоцорсон. Харамсалтай хоцорсон. Одоо бид ерөөсөө зүтгэх цаг. Харах үнцэг нэвтрүүлэг үргэлжлэж байна. Эрхэм үзэгчтэй. За хэдүүлээ нэг сайхан суун дуу сонсгоё. За хичнээн шууны дуу байна. За нэгийг би таньж байна. 2 байна. Орон бүр айгүй хурдан шүү байна. Энэ олон шуу байна тий. Энэ нүгний хараа намрын модны өнгө одоо ингэж энэ нулимсан мод байна уу? Цогцоо. Хэрэхгүй үстэй тийм байна. Корейд нэг нулимсан мод гэж ингэж доошоо урсан. Таримчууд яг бас хятад хэлээрээ идэх юм байна. Боцоо. Ер нь үнцэн хэлэхдээ үнцэн хятад хэл учраас үйлчлэгээнийхэн бол дандаа англи хэлтэй юм байна тийм.
За ийм одоо энэ сүйдэрт гэсэн чи сэвзүүр салхитай энэ модыг харагдаад байна. Ингээд ийм жоохон зайны газар сэвзүүр одоо сэвзүүр гэсэн сэвзүүрээ ясаар нөгөө усын байгууламж бий болчиход байна шүү. Урсгалдаг юм болдог л юм байна. За ямар ч байсан бүр урсгах гэж байна. Бүр ингээд одоо хамаг хөлс ингээд гойжиж байна. Үнэхээр халуун юм байна. Тэгэхээр халуунд бол далаа руу очиж хоолны нэвтрүүлэг яг далаа руу бол нөгөө хоолны газраар нь яваад яаж байгаа. Тийм байна тий. Тийм юм байна. Яг одоо бол эн чинь хэд байна? 1 цаг 12 цаг 14 цаг гэдээ бол их хүндрэлтэй юм байна. Маш их халуун гэдэг зүгээр урсж байна. За ингээд ямар ч байсан цэвэрлэх байгууламж ерөөсөө энэ одоо бидний яриад байгаа тэр бааст гол дунд голыг чинь тэр айжуухан явж байгаа ус шиг ерөөсөө хэрэглэхэд үгүйсэх аргагүй юм байна. Гэхдээ маш амархан юм байна. Тийм учраас би танарт бүр ингээд төтлөөд биш бүр тодорхой хэмжээгээр ингээд зураг авалтыг хийгээд ингээд үзүүллээ л дээ. Мэдээж хэрэг биднээс гадна зохион байгуулалттай бидний юм биш өөрсдийн мэрэгжлийн хүмүүс зөндөө л олон явж байгаа. Тэгээд тэрийг бол харж л байгаа. Тэгэхдээ өдий болтол хийгээгүй л сонирхол байх байхгүй юу да. Одоо ингээ ургамал дээр ярихад тэр модны үндсүүдийг хар. Тэрнээс гадна энд дэвшлээ те. Үнэр нь юм аюу тийм хурц үнэр байд юм байна. Тэгээд энэ ургамлууд ч угаасаа энэ эрэг даган нөгөө л одоо туулгоол дээр яагаад анханасаа ийм ургамал ийм одоо юу байсан юм бэ? Үүнтэй адилхан яг л тухайн байгаа газраа цэвэрлэх, байгаа газраа одоо бактериас хамгаалах гэдэг ингээд ерөөс бие биендээ түшгэлдэг. Амьдралгийн шимж бие биендээ түшгэлж байгаатай адилхан энэ ууд, ус, ургамал, амьтан бүх юм чинь тэгээд бие биендээ түшгэлсэн, бие биенээ ургахад нөлөөлсөн, бие биенээ нам тайван сайхан тэр юу л одоо бүтээх вэ, юу л тэнд одоо ажил төрөл энэ одоо жишээ нь загас амьдрах орчин бий болгох гэж байна. Юунд энэ ургамал амтан ерөөсөө өөрөө ингээд төлжөд ийм сайхан ургаж байна. Энд чинь нөгөө бие биендээ дандаа өгөөчтэй юм байгаа байхгүй юу? Тэрийг бид мэдэхгүй нөгөө ногоон ургамлаа ерөөсөө юу чгүй сүйдлээд байгаа ийм аимшиг. Бид нэр ер нь ойрын жилийн хугацаанд бол дандаа л нэг байгаль эх орондоо аюултай байлгасан аимшиг болгоныг л харуулад байна л да. Яг тодорхой хэмжээний ерөнхийлөгч хэлдгээр мод тарьж л байгаа чухам тэр нь яг эмнийхээ хажууд барьж гэнэ үү? Шал өөр нөгөө ус ургамал хэрэгтэй газраа бариад одоо заавал шаардлагатай газраа бариад байна уу гэдэг ингээд зөндөө их юм байна л да байна. Тэр ерөөсөө ерөнхийдөө энэ өнгийг харж байгаа юм байна. Тэр шал анги болсон. Тэр намгийг тэ би болгож энэ хараа энэ цаана дээр бас шүүхтэй. Энэ чинь тэгээд тэндээ бүр хар байсан чинь бас өнгө ороод байна. Ингээд яваад байгаа. Тийм байна. Ингээд эднэр чинь ерөөсөө цэвэрлэх байгууламжийг биш чухал эсвүүд юм байна. За энэ зориулж байгаа ургамлууд биш. Зориулж байгаа ургамлууд юм байна. Бидний гараар одоо суулгасан. Биш. Энэ ургамлууд тэнд гоё. Миний гараа гоё тогроо. Яг амьд юм шиг. Амьд юм. Би түрүү оо гэж зургийг авчихсан чинь. Тиймээс амьд биш. Тэр моднод гараа юм сүн сан моднод те. Өнгө өөр. Энэ ч аюул байна. Одоо жишээ нь чи намар авч байгаа гэхээр намар дуусчих чинь тэр улаан гэж авчихсан гэдэг. За тийм. Тэр үү? өдрөд бол өөр. Энэ хараа энд бас ийм цэцэг ургад юм биш. Янфаа. Хэдэж тиймтэй. За.
За энд нэг танилцуулга байна. Эндээр ерөөсөө дугуйтай болон ашиглалт гүйлт тэр чигээр явдаг. Энэ жоохон хөөцөрсөн байна. Шуунууд тий? Тийм байна. Тийм байна. Ямар төрлийн шуунууд гэдэг. Зэн төрлийн шуунууд. Загас барьж болохгүй. Сэлнэ гэдэг ойлголт байхгүй. Энд сууж болно. Яа, энд тамхиг бол тэр чигээр нь хорьсон байж аргагүй шүү дээ. Тэ? Наач энд орж байгаа. Сэл орж байгаа. Тийм байна. Тэгээ гол нь одоо нөгөө урьдчилгэхэд одоо шинэ энэ болтойгоо тангууд гэдэг шүү дээ. тийм. Тэрээс тийм их төрж байгаа. Тэр чинь дагаад бас шив байж байгаа юм. Тийм байна. Тийм байна. Тохиолч. Тэцааснаа дээр. Загснууд харах хэдүүлээ. Бид хамаг бактерийн үгүй хийж хамслах. Тийм байна. Тийм энэ гэсэн. Наад очиж юм шүү. Танаа шүүж байгаа хэсгийг харж байгаа энэ хараа. Тэгээ нэг хэсэг ингээд Ингээд шүүчж байгаа юм байна. Тийм байна. одоо байгаа. Тийм байна. Энэ хоолой. Яг үнэ тийм байна. Энэ хараа загснууд байна. Ингээд. Яг үгүй ясмилхий саяар ütчихсэн. За энэ Цааш яаж байна чи? энэ юм чи. Кэ болох юм. Амар юм тий. Тэги. Камера бариад явж байгаа болохоор. Юу юм? Ингээд шүүгдээд тий. Ийшээгээ хараа улам цэвэрхэн болов биш. Илүү зүг ингээд ууштай яваа. Тийм байх. Тэнд бүр аимшиг харагдсан шүү дээ. Яг тийм байх. Нөгөө мэрэгчийн бодлого хар ханаас Зүг. Хэдүүлээ ерөөсөө угаасаа л тийм шүү. Ямар мэрэгчлийн хүнийг аваад явж байгаа биш. Тэгэхээр тэрэнд бол санаа зовх юм ерөөсөө. Эзэмшил эзэм. Ингээд хараа энийгээ цэвэрлээд нөгөө усныхаа бас юм цэвэрлждэг. Энэ нөгөө дээр үе ингэж цэвэрлж исэн юм гэдэг зураглал гарчээ. За ингээд цэвэрлэгийн хүмүүс ирсэн байгаа юм байна. За би наач нэг ямар өндөр юутай судалж тий. энэ дээр та суугаад чихнэ шүү. Тийм байна. За яаж 140-оос дээш сантиметртэй хүн сууж өгч байна. 40-с доош уу? 140-оос дээш өндөртэй хүн сууж өгч. За. Тэр чи юу гэсэн юм? Энийг чихэд харин тийм. бид өндөр хүн суугаад хийхгүй. Би бол болох юм байна тий. Би нэг сууд үзчихв. Утас харуулж байгаа. Энэ цул шороо. За энийг ингээд терм хөдлөгснөөр дараа нь дүрсийг авчнаа хоёлаа. Терм хөдлөгснөөр энэ дээр хин суух ёстой гэхээр хит өндөр хит том хүн бол сууж болохгүй гэсэн мэн. Жирэмсэн хүмүүс сууж болохгүй гэсэн ийм анхааруулга. Дандаа ийм анхааруулга санамж байна. Тэгээ энэ дээрээ ерөөсөө ингээл дээр үед бол ерөөсөө цэвэрлэх байгууламж ингээд хүлгээд хийжсэн тийм юм байна. Яг дуушгал юм байна тий. Одоо сая бол цэвэрлэх байгууламж нь одоо бас хүн нэрч үйлчлэгээний хүн нэрч харагдчихсан. Тэгээд ингээд энэ нуур нь ерөөсөө ингээд яваад байхад бас өнгө ороод ингээд энэ сонин үйлчлэгийг харуулж байна гэх юм үзэгчтэй.
Доош өндөртэй хүн сууж болохгүй юм. Доош хүн сууж өчөөс доош өндөртэй хүн жижиггүй хүүхдүүд гэсэн л баггүй да. сууж болохгүй хөлн өгөхгүй гэсэн үг байна. Тэгээ өндөр болохоор тий. Эсрэгээр ойлгоо. Юу гэсэн үг вэ? 140-с 70 см-тэй хүн сууж болохгүй. Харин тийм. Тэгэхээр нөгөө хүүхэд намхан хүмүүс хөл харна үгүй. Тий харин хүүхэд намхан хүмүүс. Харин тий би бас ойлгол байна л да. Би буруу ойлголоод байгаа юм шиг санагдав. За энэ хараа ингээд шүүхт суугснууд нь өнгийн надад байна. Тэр ерөөсөө сав тусгай тогтмолцсон. Сав гэж харахгүй яг ямар нь цэвэр байх ёстой, ямар нь саар байх ёстой, ямар нь цэвэрлэгдээд ийм үн зүйлсийг ингээд цэвэрлэгдсэн ус хаашаа хүрэх үү гэдэг хэлдэг. Лагин дүүцгөө. Манай шүү дээ. Энэ нөгөө хүний гараар юм нөгөө нэг юм намхаг одоо энэ шүү дээ. Чиглэг юу гэдэг цэвэрлэг юу гэс нэрээ энэ амьтад одоо энэ гэж нэс suurсан. Саяны энэ намхаг газар юм те. Сайн дэмэлсэн газар байгаа гэсэн үг л шүү дээ. Энэ одоо гэж аахгүй хүний гараар ингээд бүтээгдээд ясны намархаг газарт тааралцдаг амьтад гинэ энд одоо ингээд одоо нэгсэндээ энийг хийгээд яангууд одоо ийм амьтад үүсвч тэр ямар шуурга байна тэр нэг шуурга за энд ургамал энэ одоо энд намх ургасан энэ хоёр төрлийн юм ургамал одоо тэр юм гэсэн. Стигнээс гадна энэ хараа нөгөө халбай одоо замын юм гоё хийх хөлөж чигтэй. Энэ нөгөө нэг одоо эндээс ирж байгаа энэ голын усыг нөгөө цэвэршүүлж ийшээ далаа руу оруулахын тулд ямар ч юм явж байгаа гэхээр энэ нөгөө одоо энэ голын хажууд ийм намгархаг юу үүсгэж байгаа юм байна л да. Албаар. Тийм албаар ийм юм үүсгэж тэр намгархаг юунд чинь бас айгүй олон нөгөө нэг одоо саяны тэр шавжнууд шүү дээ. Эзлэгч юм уу ийм амт ургамлуудыг бий болгоод тэдрээ дамжуулаад бас цэвэрлэдэг гинэ. Бас тийм юу бүгдээ. Дээрээс нь энэ газрын хөрсөнд ор явж байгаа шүүлтүүрээр шүүгдэж ингэ гарч идэг гинэ. Тэгээ бохор ус нь одоо яг нөгөө бохор усныхаа юу байна гэж. Нөгөө нэг одоо цэвэрлэх байгууламж руугаа ороод нөгөө одоо нэг ихтэй байглаараа цэвэрлэгдээд явж байгаа. Цэвэр нь ингээ буцаад цаашаа голтойгоо нийлээ явдаг юм. Тэр нь бол эндээс одоо тэр нөгөө юу бодсод татаж аваад одоо нэг хэмээн гаралтай юу гэн тэр тэрийг яаж аваад. Тэр ийм юм байна л да. Цэвэрлэгдсэн ус нь тэр чигээрээ цаашаа яваа. Стафаар ороод цэвэрлсэн нь хажуудахтай бүтээн байгуулалт руу орлоо гэсэн юм. Яг одоо энэ намг гэсэн намг чинь жоохон гэсэн. Яг энэ намгаар чинь шүүгдэж гарч байгаа гэсэн. Хажуугаар нь аль руу цэвэр усан айгүй нөгөө цэвэрлэгийн дотор цаашаа голруугаа үслээ явна. Цэвэрлэгдээгүй нөгөө бүр амир нөгөө голруу орж тийм ялгаад эндээ үлдээгээд нөгөө юу орчиж байгаа юм. Бохрын хоолоор орж байгаа. Тэр газрын үлсэнд ийм хараа химийн байцууд явуулж байна. Энэ хараа энэ голдрог нь шүү дээ тий. Энэ цэвэрлэн ингээд ийшээ яваад ийшээ ингээд орж ирлээ гэж юм тий. Нанкан гол тий. Нанкан. Тэгээ саяны тэр нөгөө нэг юу байсан шүү дээ. Энэ одоо нэг юм бүрхрээ шиг болчихсон гэсэн шүү дээ. Тэр шиг юм байна. Хүний гараар бүтээсэн одоо юу гэж байна. Бүтээл тийм ээ. Тэгээ одоо ингээд энэ нөгөө голоод агаад нэгдүгээр орны зам бавз. Тэр одоо энэ хэсэг авахгүй. Тэр байгаа хэсэг энэ. За. Энэ хэсэгт нөгөө нэг одоо хаанаас аль хүртэл юу байна гэх. Тэгээ энэ араа ингэж шít. Нөгөө нэг яг энэ хэсэгт нөгөө тусламж үзүүлэх. Яалтай тусламж ямар нэг юу гах юм бол үзүүлэх юунууд байгаа шүү. Тийм ойр байсан байгаа шүү. Тэр нь 119 119
ингээд одоо энэ нөгөө нэг тэмдэглээнүүдэд зааж өгөх нь шүү дээ. Одоо ягаан дээр гимжчих юм бол энэ 11 дээр байна гэдэг ч юм уу тийм. Тэр зааж юм байна. Энэ бол дата өгөх замаа. Дата. Тэгээд тэр болон дээр хандаа одоо ингээд бүгдийн тоглоомын газар, суух газар тийм жолн нойлтойгоо гэсэн ингээд бүх тэмдэглэл хаана нойлууд нь байдгийг заасан ба. Үйлчлэгээний бүх газруудаа заагаад тийм. Одоо бидний байгаа газрууд энд байна шүү дээ. За. Тэгээ бид нар доош явна гэсэн үг юм байна тийм. 22 км. Бид нар дээш яв. Дээш яв. Дээш далаа руу гарч байгаа байхгүй одоо ийш. Бид нар нөгөө цэгээс ирж байгаа шүү дээ тийм. Бид нар эндээс ирж байгаа байхгүй эндээс. Одоо эдгээр чинь нэ шүү дээ бүгд Хөөсрөөтэй тийм ээ. Хайлбар дээр нь очиж тавруу байгаа. Тийм байна. Янз бүрийн шоунууд байна. Тийм. Тийм зөндөө олон янз бүрийн шоу. Дөрөвний ажил сэт бичсэн. Иргэн нэгэ. Зөвхөн шоунууд За энэ хараа ингээд сэтгэлийн нэг хэлсэн байж. За энэ цэвэрлэх байгууллагын чинь одоо ерөөс ингээд явдаг журам олдоргоороо ингээд яваад эндээ ихээр аягүй хүн болох юм байна. Тийм байна. Шоу. За одоо энд ингээд энэ иргэний чулууд мурлаас сэргийлээд ингээд бүр төмөлжүүлсэн сет хийсэн байгаа. Тэгээд энд хүмүүс ерөөсөө оролцдог. Ийш ингээд хараад байсан чинь хүн болоод байна. Олон хүн болоод байна. Тэгээд энэ хөөсөрсөн зүйлүүд байгааз тэр эднэр чинь өөрөө ингээд цэвэрлэгдсэн. Үүчгүй болох юм байна. Одоо энэ ус одоо энэ шуунууд байгаа энэ усан. Тэгсэн тэр дээгүүрээ шуунууд байхгүй байсан байхгүй юу? Тэгсэн чинь шуунууд чи өөрснөө нөгөө цэвэр усаар танин мэднэ. Тэр цэвэр ус нь нөгөө цэвэрлэгдээд байгаа газараа ингээд алсуур нөгөө энтэй урмын хийсэд байгаа. Шууныхын тоо ихсээ ийм сонь сайхан юм байна. Тэр манайх одоо ерөөсөө л нөгөө нэг за одоо бөмбөрөх бүр өнгөрсөн баг. Америкийн элчингийн тэнд дундгоолоо яг ийм болгоод бас цэвэрлэх байгууллагууд бас болно. Тэгэхээр яг тийм болох юм бол бас боломж юм. Яг энэ чинь нөгөө нэг юу юм. Одоо хуулгаар руу тийм үйлдэл тэгээд усаа цаслаа тэгээд бохироо цаслаа гэдэг байдаг шээ. Тэрийг энд бол ерөөсөө замаас нь дээр цаана цэвэр ус хүртлээ цэвэрлсээр явах юм байна. Айлууд гихт чинь энэ уснаас бас нэг талд нь байлаа нөгөө эсрэг талд нь. Гэсэн тэр усыг цэвэршүүлээд тэгээд айл хэрэглэдэг. Ийм юм онцлогтой юм байна. Байдсан байна лээ. Бас загас бүр ингээд дээрээс нь харахад зөндөө олон загаснууд. За одоо бид нэр ингээд цэвэрлэх. Усаа юу ах байна. Одоо энэ чинь ингээд юунуудын дундуур орч байгаа гол шүү дээ. Тийм. Манай хороо дундуур орж байна. Энэ усаж явж байгаа энэ дундуур одоо цэвэрлээд яаж далаар оруулж байгаа юм бэ? Цэвэрлэг байгаа шүүж. Яаж нүсэнд орж шүүж гаргаж байгаа гэсэн. Гэхдээ энэний нэг онцлог нь энэ эргэлүүгээ ямар ч хүн оруулдаг юм бэ? Ерөөсөө хизээш ордоггүй. Тэгээ энэ бол ерөөсөө хуулиараа заагдсан ингээд эргэлүүгээ ордоггүй юм байна. Зяа ингээд
тогтолтойгоор байсан. Саяхан тэгээд үндэсний баяр нь болсон юм байна. Үндэсний баяр гэж хэлдэг юм байна. Мэдээж улс тунхагласны баяр гэдэгтэй адилхан. Тэгээд бидний ард түмнийх нь өөрсдийнх нь бас санаа сэтгэл зүрх зоригнд нь юу оршин тогтнож идэв. Улс орны бол мэдээж хэрэг тухайн үндэсний баяраараа юу илэрхийлэх гэж байдгийг гэдгээр бас их онцлогтой байдаг. Тэгээд зам дагуу энэ бол тэгээд энэ ерөөсөө туг талбай энэ ямар нэгэн оронд ингэж байхад маш гоё санагддаг. Хүний нутагт тэгээ өөрийнхөө нутагт бас ингээд туг талбай ингээд тасралтгүй байгаасаа байж байгаасаа айл болгоно нөгөө баяр болохоор балкон дээр туг талбай намруулж байгаасаа гэсэн тийм бодол төрдгийн. Эзэн чандад бүр Америкт энэ чинь гоё том тугнуудаа тэгээ балкон дээр яг тухайн баярын өдрөө одоо хийсгсэн байж идэг. Их түнтэй адилхан энэ салхитай өдөр ийм гоё сүрж авахлантай. Аливаа нэг улс орны туг талбай, аливаа нэг улс орны мэдээж хэрэг хотын соёл бас өгөөрөөч илэрхийлэгдэж байгааг үгүйсэх аргагүй. Гэт замын тэмдэглээ харин маш янз бүрийн өнгөөр цагаан харин дараа би яг нөгөө байрныхаа хажуудах замын тэмдэглээг харна. За одоо юу бол бид нэр ерөөсөө туг талбайг энэ хараа хэр гоё харагдаад байгаа байхгүй. Өөр нэг бахархалтай тийм гоё харагдаад байгаа шүү дээ. Бид нэр ерөөсөө юугаараа одоо үндэсний баяр юм уу тухайн яг улс орныг илэрхийлсэн баяраараа ер нь сэтгэл зүйн хувьд ямар байдаг юм болоо? Ер нь ямар байдаг? Сэтгэл зүй юм. Сайн байна уу? Сайн байна. Ким тест шууд орж ирсэн одоо би сэтгэл зүй үү? Сэтгэл зүй яг одоо эдгээр чинь ер нь баяраар ямар вэ? Баяраар бол ер нь гэр бүлээр ерөөс аялна шүү дээ. Дандаа аялна. Оо тийм. Ер нь тэгэл амралт хагас бүтэнсээ бүгд ялгаагүй. Баяр өдрөө юу? Ерөөсөө гэр чинь нөгөө нэг ажлаа нөгөө амрах юу н цаг багтаа байдаг учраас нөгөө хэрэг баярын өдөр амралт харах юм бол тэгэл гадаа дотоодоор дандаа аялна. Дулаар юм чинь тий. Ахаа. Энэ зарим нэг юун дээр нөгөө ногоон өнгийн гарцтай тий. Тийм байна тий. Тий. Ер нь тийм хараа. Гудамжнууд дунд байгаа ч тийм. Тийм дандаа гудамжинд дунд харин тийм юм байна. Би тэгээд нөгөө нэг гэрийнхээ ойр нэг яг ногоон тэмдэгтийг харуулна гэдээсэн. Тийм байна тэгвэл тий. Бас одоо энэ ашиглахтгээл цайны цаг уу? Тий энэ удамж өнөөдөр чи амралтын өдөр болохоор энэ удамж худалдааны удамж. За. Худалдааны гудамжинд ер нь үүргийн аймаг ер нь ямар шүү байдаг юм бол үүргийн аймаг хийхэд бол одоо нөгөө хязгаарлах хэлбэргээл нэг арт түмнээ зогсоосон байна. Тийм юм байгаа яа. Баггүй одоо энэ өөрснөө ингээл энийгээ түрээслэл үнэхээр маш их одоо эднэр шүү дээ харж байна. Оо ийм юм шүү. Эднэртэй орой онгод. Тийм үү. Энэ нэг гудамжны нөгөө хоолоо. Мөн үү? Гудамжны хоол. Энд чинь л ирж үзэх гээд байгаа шүү дээ би бас. Тийм учиртай юм байна те. Зарим нь бол онгоцсон байна те. Зарим нь одоо ер нь орой 5-аас ерөөсөө шүний гэдэг орой 2 хүртэл ажиллана. Оо тийм үү. Манайх та ойр юм биш үү те. Ойрхон алхал өдөр. Тийм биш. Алхнаа те. Гоё те. Шүний захаар орё. Шүний хоолны газар хамгийн онцлог нь би бас харах үнцэг нэвтрүүлэг хоолны тухай эрхэм та нэвтрүүлгийн мөдгөн хийх гэж байгаа. Тийм учраас бас өөрийн наймаа шөнийн одоо хоолны худалдаа ямар шүү явагддаг юм. Тэгээд хоолоо зарж явах үед нь тэр нэг одоо гэрчлэгээ бичгэн тэр ардаа самбартаа байдаг юм уу гэдэг ингээд бүх юмыг ажиглая гэсэн бодолтой байгаа. Хамгийн гол нь тухайн 50 үндэсний хоол. 50 үндэсний хоол одоо 2 хоногийн өмнө би тэр найз нартайгаа идлээ. Нэвтрүүлгийн зочдтойгоо. Гэсэн 50 үндэсний хоолны амт чанар юу юм бэ? Ерөөсөө
тус бүрийнх нь амт гардаг. Тэр дотор бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ. Олон бүтээгдэхүүнүүд. Тэгэхээр тэдний ерөөсө тус бүрийнх нь амт гарч ирлээ шүү. Ер нь ямар хөө гэдэг. Тэгээ нэг халуун ногоо хэрэглэхгүй юм тий. Халуун ногоо багтаа 50 жи ер нь манайхад дээр нь жонтөстэй ш. Нэг их учиргүй адлаач идэр байх. Аль готодын камер орохоор. RTV-г өөр юм авчиж таны ганцаараа яриа яваад юм гэж бодсон. Тэгээ ганцаараа ярих үедээ ярина хансаад ярих үедээ хансаад ярина шүү. Тэгээ хоолны яг тэгж бодогдсон. Надад одоо би нэг далайн хоолндоо юу туртай байхгүй юу. Тэгсэн чинь тэрний амтууд нь бүгдээр нэг нэгээр бүр яг амтагдчихлээ. Одоо мэдээж мэрэгжлийн хүн болоод тэр би бас тэгж мэдрээд байгаа юм. Нэг тийм нэг юм ажиглагдчихлээ. Чи нөгөө юу байхгүй амтлагч байх та. Тэгээ яг хятад хоол шиг биш юм билээ тий. Биш. Хятад хоол чинь нөгөө нэг жинхэнэ амтлагчээр бөмбөгддөг тий. Шардаг хуурдаг тий. Тэгсээ энэ тийм биш дандаа аюу зөөлөн амт гараад байлээ. Бүх хоолноос нь тэргээрээ ялгаатай юм. Тэгээд хоолтой дээрээ нэг хоол идэхээр таны хоолыг амтгүй гэж ярьдэн шүү дээ. Тийм үү? Тийм үү. За тэгвэл 51 магтууштай юм. Ястай нэрэндээ таарсан 50 он юм аа. Өнөөдөр бол бид нэр одоо ус цэвэршүүлэх байгууллага дээр очино. Гудамжаар явна. Яг тухайн газар нь очиж харна. Тэгээд далаа дээр очино. Далаа дээр очиад далайн бүтээгдэхүүний хоолундаа гэж сонирхно. Солонгост бид нэр бас тусаанд тэгж явж исэн. Тэр зарчмаараа хоол сонирхно. Далайг нь үзнэ. Ер нь хүний хаач явсан хүний сэтгэл нүд тайлагдах орчин чинь хүний нутаг аялал. Гэхдээ аяллаа одоо хөрөнгөө яаж хураах вэ? Яаж аялалд бусдын зарцуулах вэ гэдэг бол тухайн хүний эдийн засгийн одоо бодлого. Тэрнээс шууд идэл шууд хэрэглээл ингээл юу ч гоцроод байх ш. Чухам би ер нь яах вэ? Дараа нь би нэг гоё юм үзэж нэг л амьдрын шээ. Тэгэд нэг амьдрах хугацаанд юм үзэж юм харж орчинтой танилцаад тархиа зэнэглэж нүдээ одоо баясгаж явахын тулд яах ёстой хуримтлал. Тэр хуримтлал гэдээ яриад байгаа юм чинь л юм. Өнөөдөр нэг одоо 2000 цаасны хоол нэг идчихээр байсан бол 500-ийн таг мартчих хэрэгтэй. Тэгээд 1500-аар болчихлаа шүү дээ. Ер нь та нар өөрснөө нэг ажиглаад байгаа үстэй юуг хүн олохынхаа хэрээр үгүй хийдэг байхгүй юу? Тэгэхээр олохынхаа хэрээр үгүй хийхгүй олохынхаа хэрээр бас цаана жоорлох ёстой юм байна. Жоорлно гэдэг чинь өөрийнхөө нүдийг тэлнэ гэсэн үг.